За, сайн байцгаана уу? Сайн байцгаана уу? Оройн мэнд ээ. Сайхан шинэлцгээж байна уу? Шинэлцгээсэн үү? Шинэлцгээсэн үү? За. Бид нар тэг бид андуудын хоёр дахь хурал Gang House дээр байж байна. Тий, тэгээд маргааш бас бид нар өглөө сэвлэг үргээх ёслолтой, тэгээд тэрнийхээ бас ширээгээ засаад одоо бэлдээд байж байна. Тэгээд бас ажлынхантайгаа сайхан золгочихлоо. Өглөө бас нэг хүүхдийн төрсөн өдрийг сайхан тэмдэглэлээ. Өчигдөр бас сэвлэг үргээх ёслолоос анхныхаа 20 жилийнхаа хамгийн анхны сэвлэг үргээх ёслолыг бас өчигдөр эхлүүлсэн. Гоё байсан. За, үзэж байгаа бүх хүмүүстээ бүгдэнд нь гоё шинэ оны мэнд ээ. Морь жилийн мэнд тий. Тий. Гал морь жил гарсан. Тэгээд одоо сайхан хурдан давхигүй л үү. Тийм шүү дээ, давхина шүү дээ. Тэгээд яг чинь гал морин жил чинь 60 жилд нэг тохиолддог гэж шүү. Бүх тийм үү? Тий. Нэг 60 одоо жинхнээсээ нэг 60. Тий, нэг ах харин тэгсэн л дээ. Аа за. Би өглөө нөгөө лифтэнд нэг ахтай таарсан чинь ах хүү. Энэ жил манай гал морин жил их гоё гарлаа. Ер нь бол их гоё жил болохоор байна л гэд тэгж хэлээ. Оо тий тий ахаа гэл тэгсэн чинь. Миний дүү нээрээ яад нь штэ ахан дүү чинь 60 жилдээ нэг тохиодог байхгүй гал морин жил гэж. Одоо 60 жилийн дараа ахиад гал морин жил гэж гарах юм шиг байгаа. Ах нь бол тэрийг бас үзэхгүй бах тоо гэд нэг тэгж хэлсэн нэг ах хүү ястаа ах. Тэгэхээр нь би бас аа тийм байд юм уу те ахаа гэл тийштэй миний дүү гэл тэгэл аа за гэл. Тэгэл юу ах нараас бас их юм мэдэхгүй юм мэдж авах юм аа. Ахын үг алт шүү дээ гэдэг шиг л те. Тийм байна. Би бас харин тэрийг бас сайн мэдэхгүй байж байгаа л ах харин тэгж хэлээ лээ. <coughs> Сайхан шинэлцгээсэн үү ах нараа гэж байна. Сайхан шинэлсэн. Ер нь их сайхан шинэллээ. Би чинь бас Эрдэнэтэд шинэллээ. Тэгээд хоёр эмээтэйгээ золголоо, ах эгч нартайгаа золголоо. Сая gang house-ынхаа дүү нартайгаа золголоо. Яа. Манай gang house чинь дандаа залуучууд ажилладаг болохоор манай хамгийн ахмад нь манай Дэрмээ байгаа. Манай gang house-ын. Сая залуучуудтайгаа золгосноо хэллээ. Аа за. Сайхан шинэлцгээсэн үү л гэж. Сайхан шинэлж. Ёо, сайхан шинэлцгээв. Аа шууд аваад ирэхээ. Би Бартын өдөр нэг хэлчих. Тэглэгээ. 2 сарын 25-нд гээд тэмдэглэчихээ биш. Тэр аваад ирчих. Би сая утсаа захиад авчаа тэр. Яар яар. Тий. Утсаар ярьж байгаа. За сонь сайхан юу байцгаана ээ. Шинэ оны мэнд. Сар шинийн мэнд. Сар шинийн мэнд. Одоо шинэ оны шинэ одоо цагаан сар чи одоо манай монголчуудын шинэ он биз дээ. Шинэ жил гарч байгаа. Шинэ жил гарч байгаа болохоор за манайхан жогоо бас Яашаа. Энэ аймар ичимхий манай борооноор аймар ичимхий байгаад байгаа юм. Удахгүй бас ичгээ болох байлгүй дээ. Минжээ. Манай маргааш өглөөнийхөө бэлтгэлээ гэж байна. Өглөө бас 110 20 хүн болоо тий. Захиалга авцсан. Тэгээ одоо ороод бэлтжиж явахгүй бол өглөө 10 цаг 30 бас 10 30 гэсэн тий. Хай хай. За хай хай. За тэгээд манай үйл ажиллагаа бол яваад эхэлсэн. Өчигдрөөс эхэлсэн тий. Өчигдөр бид нар үсний найр хийлээ. Өнөөдөр бас төрсөн өдөр хийлээ. За тэгээ маргааш нөгөөдөр гээд ер нь өдрүүд ерөнхийдөө захиалгатай байгаа шүү. Тий. Тэгээ одоо төрсөн өдрөө тэмдэглэх, үсний дайг тэмдэглэх одоо тийм тэмдэглэлт өдөр гарвал манайх руу хандаарай. Төрсөн өдөр хийхэд үнэ хэд байх вэ гэн. За энийг утсаар яриад тийм ээ. Утсаар яриад манай нэг утас байгаа. Утас руу залгаад мэдээлэл авч болно. Тий. Тэгээ бас бид хэд бас ер нь айгүй тийм их гоё ажил хийгээд байгаагаа ер нь бол улам их мэдэрч байгаа. Тэр нь яг яаж мэдрээд байгаа вэ гэхлээр бид нар бас ер нь нээгээд бас нэлээд олон хүүхдийн нэг насны төрсөн өдрийг бас сэвлэг үргээх ёслолтой хийлээ. Тэгээд өөрсдөө гардаж одоо хөтөлбөрөө бас entertainment-аа хөтөлбөрөөгөө бүх юмаа өөрсдөө хийж байгаа болохоор их сэтгэл гаргаж сэтгэл дэвсэж хийж байгаа болохоор яг манайхаар үйлчлүүлж байгаа төрсөн өдрөө тэмдэглэж байгаа бас сэвлэг үргээх ёслолоо тэмдэглэж байгаа гэр бүлүүд маань их сэтгэл өндөр байгаа. Ямар гоё сэтгэлтэй залуучууд вэ? Та нарыг бас ийм гоё сэтгэлтэй гэж бас бодсонгүй. Оо бас арай л өөрийгөө багтчих бариасаас. Ер нь тэгээд байгаа. Тэгээд тэгэнгүүт бас хүүхдүүд айгүй аймар их баярлж гин. Тэгээд Дэрмээ бид хоёр бас алиалагчаар бас нэлээд их юм сурж гин. Эхний нэг хоёр өдрийн алиалагчийн бас хөтөлбөрөөнөөс бол улам сайжирсаар байна. Манай Алгаа бол сэвлэг үргээх ёслолыг бас их гарамгай хөтөлж байгаа. Тэгээд дундуур нь Дэрмээ бид хоёр бол алиалагч болоод хөгжөөн тоглоом болон мэндчилгээ. Ааруул эзэг. Тэгээд ааруул эзгийг Entertainment одоо багцсан. Тий. Тэгээ бас манай бүжигчин хоёр лабум бас яаж лабубу нар яаж бүжиглэдгийг бас харуулж байгаа. Тэгээд бас манай хөгжим дуугаралт бас тэгээд бас нэг давууштай тал нь гэхээр манай бас хоолны амт их сайн гарч байгаад бас их баярлж байгаа бид нар. Одоо сая нэг 18 настай хүүхдийн төрсөн өдөр тэмдэглэлээ л дээ. Тэгсэн чинь орсон шүү дээ, тий? Орсон. Орсон. Аа тийм. Тэгсэн чинь 18 настай хүүхдүүд чинь яг хүүхдээр л байгаа юм одоо хүртэл. За манай энэ арын тоглоом дээр чи бүр үсэрт өгцөд бөө юм болов сая. Сайн байна уу? Сайхан. Аа, сайн сайн. За live хийж шүү. Live хийгээд Тий. За тэгээд тийм одоо нөгөө сугны ус айцсан байгаа нэг уургасан бах уу нэг байх юм. Юу байна хүмүүс юу байна? Тэгээд бүгдээрэнд нь бас нэг шин бас сар гарсан. Шин бас сар шинийн одоо босгог даваад удаагүй байна. Тэгээ одоо гал морин жил тий. Гал морин жилийн хамгийн анхны live ыг хийж байна. Тэгээ бид нар бол өдөр болгон захиалга бол авсаар байгаа. Ер нь бол 3 сарын бүр мартын 8-ны хүртэл захиалга хүртэл авсан байгаа тий нээрээ. Тий, ер нь бол захиалга хүмүүс чинь айгүй эрт өгдөг юм байна тий. Айгүй эрт өгдөг юм байна шүү. Тэгээ бас Алгаа Нямка Тэрмээ 3 одоо хөтлөөд entertainment-ийг ингээд зохион байгуулад ингээд явж байгаа болохоор бас хүмүүс бас бид гуравт аймар одоо жишээ нь найдаад аймар итгэж байгаа болохоор бид гурав бас ирсэн бүх хүмүүсээ яаж гоё байх вэ гэл эхэлж чармааж хичээж ажиллаж байна даа. За зөөгч нар ингээ маргааш өглөө 10 цаг 30 минутаас үсний даахийн юугаа ширээгээ одоо эртхэн засчихъя гээд тий бэлтгэх юмнуудаа ундаа усаа тавиад бэлтгэл ажилдаа орчихсон байж байна. Удахгүй танайд очиж төрсөн өдрөө тэмдэглэнэ гэж бодож байгаа шүү. Тэгээрээ Тэгээрээ хүрээд ирээрээ бороо. Тэгэх юм бол бид гурав ерөөсөө тий ерөөсөө ингэж байгаа шүү дээ. Ерөөсөө 3 хүн байсан ч 4 хүн байсан ч 5 хүн байсан ч ингээл яг гоё цог төрсөн өдрийн тэмдэглэсэн яваад байгаа шүү дээ тий. Тэгээ алхах бол архи мархи байхгүй болохоор их гоё их гэгээлэг байгаа тийм ээ. Одоо яа. Ер нь бол хамгийн дээд нь 18 нас. Өө нэг эгч ирсэн шүү дээ. Тий, эгчийн төрсөн өдөр хийсэн шүү дээ. 54 насны тий. Тий, 54 насны төрсөн өдрийг. Тийм шүү дээ тий. Нэг охин нь ээжийгээ баярлуулна сюрприз гээд. Тий. Тэгээ бас бид гурав чинь бас төрсөн өдрийн мэнд хөөргөе гэж. Эгчид бас төрсөн өдрийн мэнд хүргээд бүр тусгаалan бүр VIP тий. Ямар хөөрхөн лагийн хүлээсэн. Ямар хөөрхөн гэгээлэг очин бэ гэнэ. Бас харуулчих тий бас хараагүй юм байж магадгүй тий. За ингээ хар даа. За ингээд одоо манайхан ингээд ширээнүүдээ засаж байна. За манай лед дэлгэц маань байна. За манай сайн уу гэ? Сайн уу гэж. Сайн байцгаана уу. За. Тэгээ одоо энэ тоглоомоо бас бид нар одоо цэвэрлэнэ. Сая ингээд төрсөн өдөр тэмдэглэсэн хүүхдүүд маань бас олуула бужигнаж байгаа л явлаа. Тий. За манай тайз бол бас яг ийм гоё байгаа. Утааны аппарат лазер гээд. За манай сэвлэг үргээх ёслолын Энэ юу дотор гэр дотор юу яасан штэ. Үсний даахаа хийсэн штэ. Гоё юм тий. 100 мөнгөөс гоё болд юм лээ тий. Тий. Яг юм тайзны маягаар зассан байгаа. Дээдлээ нөгөө одоо юм торгоор шар өргөөр ингэж орлуулаа тий. Энэ торго гоё. Энэ торгыг ингэж уртаар нэг хийчих юм бол баруун нүүрэн замаас зүүн нүүрэн зам орох хэмжээний уртын торго орсон штэ. Энэ цагаан даавуу гэхэд л одоо юу юм бэ? Энэ одоо ингэ Зайсангаас Дэнжийн мянга хүртэл орох тийм хэмжээний юм урт. Тий. Аюу их юм орсон шүү. Манай бас юу. Одоо бас энд бас ганц нэг юу авмаар юм бэ те. Бас чиглэх юм байна байна. Тийм байна байна. Энэ ингээд хойшлолт нь бас нэг бид чи хүүхд багчууд үзэх хэрэгтэй те. За манай Монгол хүний бахархал. Чингис хааны зураг аваад байгаа. Тэнд чи аягүй хөөрхөн жоохон хүүхдүүд 2 настай 3 настай хүүхдүүд чи заагаад энэ юу энэ гэдэг өвөө гэдрэгээ. Тэр түүхийг манай Няка танилцуулж шүү дээ. Энэ Чингис өвөө. А өөр Чингис өвөө нь дэлхийг талыг эзэгнээд бужигнуулж явсан болсон гэд. Бас түүхийн хичээл бас давхар орж байгаа шүү. За ингээд энэ манай. Одоо том event зал маань байна. Хоолны зал харуулсан. Хоолны зал. Хаана байгаа вэ гэвэл бид гурав одоо ийм ТБД андууд дээр gang house гэдэг бид гурвын өөрсдийн бас gang house-аа нээсэн. За. Манай gang house-ын дундах зал маань болохоор за энэ байна. Энд чинь манайх одоо бургер, пицца, дахиа гэдээ бас түргэн хоолнууд бол бүгд гарч байгаа. Энэ зааландаа суугаад идэж болж байна. За, энэ манай gang house-ын үндсэн том зал маань байна. За, ингээд манай gang house-ын үндсэн том зал маань. За, энэ манай ингээд Silver button маань байна. За, ингээд скит байна. За, энэ манай Homies 2 киноны холопушик байна. За, энэ манай авжуур өргөгч маань байна. Манай тек бид нар бүр ингээд Мандан Бадраг гэж бичсэн байж байгаа. Тэгээд энийг манай бас бороноор зурж өгсөн. Мэдээж Biggie, Tupac. За, тэгээ манай Gang House-ийн үндсэн лого маань байна. За, манай салфеткийн сав хүртэл яг ийм хипхоп байгаа. Хамарнаас салфетик гардаг. За, энэ ингээд манай Gang House-ийн үндсэн хоолны том зал маань байна. За, ийшээ ингээд явбал манай хаалга маань байж байна. Ингээд тийм. Яа. За, тэгээд ийшээ ингээд манай банданууд маань байна. За, энэ ингээд манай нойл маань байна. За, ийшээ яваад манай хүүхэд багчуудын эмэгтэйчүүдийн нойл маань байна. За, ингээд манай Gang House event-ийн одоо тоглоомын төвийн хэсэг маань байна. За, энэ ингээд заал маань байна. Тэш суух анда. Тэгээд юунаас энэ live үзэж байгаа бас бууснаас энэ уйдаа байл. Өөдсөн гэсэн. Биш өө бууснаас уйдсан хүмүүс байна уу? Ирж гоё бургер, пицца, chicken идээрэй гэж байгаа шүү дээ. Тэгээ хүүхдийн төрсөн өдрийн сет мэдээлэл авъя гэж. За, 80 80 60 71 71 гэсэн дугаар руу залгаад мэдээлэл аваарай. За, баяр хүргэе өшөө удахгүй очиж үйлчлүүлнэ гэн. За, баярлалаа. За, тэгээд бууз нийслэл салаадаас уйдсан хүмүүс байвал ирж маргаашнаас манайд ирж гоё бургер идээрэй, чикен идээрэй, пицца идээрэй. Тэгээ гоё гэр бүлээрээ ирж цагийг хөгжилтэй өнгөрөөх хамгийн бас гоё тохиромжтой газар. Тохиромжтой газар гэж бид хэд бараг нийтдээ 57 8 хоног засвараа хийж дуусаад саяхан л нээлттэй хичээл байж байна. Тэгээд нөгөө нэг хүмүүс манайхан ингээд ТБ андууд хоёр давхарт штэ хаягаа хэлэхэд. Тэнгүүтээ ТБ андуудын яг төв хаалга нь дээшээ гарангуут манай яг энэ event hall байгаа байхгүй. Тэр хүмүүс ингээд яг event hall-ыг харчингуутаа шууд ингээд өө яана энэ чинь хүлээн авалттай байж гэж ойлгоод байгаа байхгүй. Тий. Тэгэхээр манайхаа энэ манайд хүлээн авалт байсан ч гэсэн арын gang house хэвийн үйл ажиллагаа явж байгаа. Үйл ажиллагаатай явж байгаа болохоор та нар маань санаа зовох шүү. Зүгээр зүгээр ав ав. Ав. Тийм утга учиртай байгаа шүү. Тэгэхээр хүмүүс бас яана энэ ч одоо хүлээн авалт байж штэ гэд хүмүүс ойлгоод. Тийм манайх нэг заалын зохион байгуулалт яг тэгж тараад байгаа. Яг төв хаалгаар орж ирэнгүүт яг өөдөөс нь нэлээсэн хүмүүс суугахаар санаа зовоод. За, баярлалаа. Иршээд байгаа байхгүй. За, баярлалаа. Баярлалаа бороо. Хоол таалагдсан уу? За, баярлалаа. За, тий. Сая юу ярьж байгаа мартчих. Аа тий, тэгээд event hall шүү дээ. Тий, дөнгөж нэг давхраар ингээ орж ирэнгүүт ингээд event hall байхаар хүмүүс ингээд хүмүүсийн дундуур яаж байгаа юм бэ гэж ойлгоод. Тий, ар талаар нь тойрдог тийм юу бас байгаа, коридор байгаа. Тэрүүгээр нь тойрж орж ирээд. Энэ бол яаж олон талаас нь бас болдог болохоор тий. Gang house үндсэн заал руу орж боллоо гэсэн үг. За, коммент уншия. Hi, hey, homie. Hi, homie. Hi, homie. Homie, homie юу байна? А ингэж явж шít. За, коммент уншлаа шүү. За. Hey homie, hi homie гэнэ. Сайн уу найзуудаа? гэж юм. Баярлалаа гэж байна. Хэд хүртэл ажилладаг юм бол оо гэнэ. Манайх ер нь бол нэг 10 хүртэл ажиллаж байгаа шүү. Өглөө 9-өөс Өглөө 9-өөс орой 10 хүртэл ажиллаж байгаа. Тиймэрхүү сонин сайхантай л байна да. Өөр сонин за хэр их бууз ийж идэв манайх энэ сая. Шинжилгээ сайхан уу? Шинэ 1 2 3. Айл их хийч алт мөнгө их цуглуулав уу? Тэглээ те. Чи хэр их алт мөнгө цуглаав? Дажгүй сайхан л байлаа. Овоо дажгүй. Нийтдээ Золголтын мөнгө эргүүлж олж ав. Аваагүй л те. Шарх марх нүгэлт байхгүй юу? Байхгүй. Байхгүй. Чи гөгш настай хүмүүс зөндөө орсон юу? Аа, орсон шүү дээ. Бас олон хүмүүстээ золголоо. За манай Юки ингэж байна. Эй. Мундаг залуустаа амжилт хүсье гэнэ Нима. Баярлаа. Одоо яваад шүү юм болно шүү дээ. Тэгээд одоо хичээл чи нэгдэхээс орж байгаа тий. те. Хичээл нэгдэхээс ороод тэгэл ер нь 10 жилийнхэн цуглаал тэгэл ангиараа бас ирээрээ те. Ангиараа найзуудаараа нэг нийлдэг ч нэг хүмүүс чинь нэг ойр орчмын нэг яг дотны нэг хүн болгонд байдаг шүү дээ. 3 4 4 5 найзууд ч юм тэд нартайгаа ирээрээ дараа 7 хоногт очноо bro. За баярлалаа. Бас цагаан сар бас дуусаагүй байх шиг байна. Ер нь сая бас нэг хүн утсаар залгаад За. танай gang бүр чи одоо ажиллаж гэнэ үү гэж залгаж байгаа. Аа, ажиллаж байгаа ши. Яг одоо бол ажиллаж л байна тий. Арын зааланд бол ажиллаж байгаа. Тийм манайх бас тэгээд ер нь бол аймар тийм хүмүүсээс аймар үнэтэй юм үнэтэйгүй тийм аймар үнэтэй мүнтэй бол үнэтэй мүнтэй бол биш шүү. Одоо жишээ нь бусад ийм төрсөн өдөр тэмдэглэдэг газар, сэвлэг үргээдэг газар мазар байдаг л да тий. Аа, тэднээс бид нар юугаар давуу талтай вэ гэхээр манай entertainment хөтөлбөрүүд бол ямар ч тийм үнэ төлбөр байхгүй. Одоо тэрмээ алхаа бид гурав чинь бол ямар ч тийм үнэ төлбөргүй одоо хөтөлж байгаа, хүүхдүүд баярлуулж байгаа тийм ээ. Тэгээ манай gang house дээр аруулаа ирээ 7 8-уулаа ирсэн ч гэсэн бид гурав бол одоо жишээ нь жоохон хүүхдээ байвал алиалж малиалж лабубугийнхаа хувцсыг өмсөж байгаа, тортыг үлээлгээд гоё мэндчилгээ үүргээд гоё зургаа даруулаад гоё юм яриад байж байна. А том 18-аас одоо жишээ нь 9 настай 18 настай хүүхдүүд бол бид нар чинь бас гангстер хувцсаа өмсөөд төрсөн өдрийн мэнд хооми моми гэж бас хөөрхөн яг нас насанд тохируулаад насанд нь гоё тохируулаад бас дүү нарыг залуучуудыгаа ер нь хүмүүсээ манайхаар зорж ирсэн хүмүүсээ бас аль болохоор баярлуулахыг их хичээж байгаа. Тэр нь гэхдээ ямар ч тийм үнэ төлбөргүй. Амралтын өдрөөр охинтойгоо очиж үзнэ гэнэ. тэгээрээ тэгээ бас манай дээр бас тэгээд байгаа шүү дээ. Одоо нөгөө нэг жишээ нь гэр бүлээр одоо хагас бүтсэн өдөр ингээд гэр бүлээр одоо хүүхдээ одоо тоглуулангаа бөөнөрөө хоол иддэг бас хүмүүс зөндөө өгдөг шүү дээ тий. Гадуур яваад тийм гадуур яваад 7 хоног одоо манай монголчууд чинь бас одоо залуучууд бас нэг үеийн хотод бол гэр бүлдээ их цаг гаргадаг болсон. Гадуур их хооллодог болсон. Тий. Тэгээд гэр бүлдээ цаг гаргадаг болсон юм чинь манайхыг бас зориод ирээрээ тэгээд гоё хоолоо захиалангаа гоё хоол нь гартал одоо манай тоглоомын төв дээр хүүхдүүд нь гоё үнэ төлбөргүй тоглож гин тийм ээ. Тэгэл гоё хоолоо идчихэл хүүхдүүдэд тоглуулчаал тэгэл гэр лүүгээ хаячихад бол тийм. Бас тэгээд байгаа тий. Тийм давуу талтай. Одоо яг нэг давхартай М арттай шүү дээ. Тий. М арт руу ээж аав нь хүнсээ цуглуулахдаа хүүхдээ хоол пицца авч өгчөөд хүнсээ цуглуулчихдаг ч байгаа. Тэгсэн сая тий. Цагаан сарын өмнө тэгсэн шүү дээ ялчгүй. М артаас нөгөө доод талд М арт гэдэг чинь нөгөө бараагаа зогд ээж нөгөө хүнсээ цуглуулад явж байхдаа хүүхд жоохон хүүхдээ шууд тоглоом руу оруулж ичээд пицца авч гэж хүнсээ цуглуулад яваад байгаа шүү. Цаг нөхцөл гэдэг. Яаж коммент уншаад байгаа юм гэнэ. Танай хаяг хаана вэ гэнэ? ТБД ТБД андуудын яг хоёр давхар нь. Тий. Тэгээ ТБД андуудын хоёр давхарт M Mart-ын төв хаалгаараа орж ирэл хоёр давхарт. Бүх хаалгаараа орсон ч хоёр давхар руу гараал ирнэ дээ. Хаяг нь хаана байгаа вэ? ТБД андуудын хоёр давхарт байгаа шүү. Дөрвөн сард яасан гэнэ? Га юу гэнэ? Гангийнхандаа ажилд нь өндөр амжилт хүсье. 4 сард манай гэр бүлийн 3 төрсөн өдөр тохиодог. Том ах нь болохоор энэ юу гэнэ? Энэ хэдийнхээ баярыг гоё тэмдэглэж өгөхийг хичээдэг. Энэ жил гангийнхандаа очиж хамтдаа баярлнаа. Бас аам нь энэ жил хүндэт төмөр замчин авсан нэг сайхан баярлуулнаа. За тэгээрээ баярлаа. Манайхаар ирж үргэлжлүүлээрэй. Одоо дахиад хэзээ бадарчин аялал хийх вэ? Зуны бадарчин аялал хийх үү гэнэ. Хийнэ, бид нар бадарчин аялал хийнэ. Гэхдээ эхлээд бүгдээрээ гэнэ. Эхлээд бид хэдийн. Gang House-ийн ажлыг бас яг бүх юм нь аягүй гоё болгочоод тэгж байгаад нэг зунаас бадарчаа аялалдаа гарна гэж бодож байгаа. Хоолны үнийн мэдээлэл өгч болох уу гэн. За, хоолны үнийн мэдээллийг 80 60 71 71 гэсэн дугаар руу залгаарай. Тэндээс бүх мэдээлэлээ авч болно. За, тиймэрхүү сонин сайхантай л байна да. Одоо нөгөө яг хэдэн хэдэн төрсөн өдөр өсөн нарьтайгаа бас ингээд алгаа ер нь цээжилж гин гэж. Энэ яг шинэ газрынхаа үйл ажиллагааг албан ёсоор танилцуулсан пэйж хаяг байгаа юм байгаа шүү. Манайх Gang House гээд байгаа шүү. Бид нар одоо лайваа дуусгаад таагаал чинь та бүхэн маань гоё манай Gang House-ийн пэйж хуудсыг дагаарай. Удахгүй бид нар бас маргааш найзтайгаа ярьж байгаад бид нар менюнийхаа зураг авалтанд орох гэж байгаа. Тэгээд менюний зураг авалтанд ороод бүх меню зинүүнийхаа бүх мэдээллийг пэйжээрээ бас давхар тавиад явнаа. Тэгээ бид нар ерөнхийдөө дараа сараас бас одоо дараа сараас эхэлтгүй одоо ерөнхийдөө бургер, тахиа, бургер, chicken, пицца гээд айгүй олон төрлүүд байгаа. Тэгээд дээрээс нь бас нэмэлтээр бас менюндээ янз янзаар менюнүүдээ шинэчлээд явнаа. Ах нараа дэмжлэг шиг улам хичээгээрэй гэнэ. Өө, баярлалаа. Хичээгээл. Амжилт хүсье гэнэ, баярлалаа. Амжилт очноо броос гэн. За, баярлалаа. Манайх тэгээд өнөөдрөөс эхлээд ер нь бол маргаашнаас эхлээд ер нь бол үндсэн цагийн хуваарьаар явж байгаа шүү. Тэгээд та нар хүрч ирж бидний газрыг ирж сонирхоод гоё хоол идэж үзээд манай интерьертэй гоё танилцаад гоё зураг хөргөө авахуулаарай гэж хүсэж байгаа шүү. Энэ юу гэнэ? Нэг сарын цалин мөнгө авъя ахаа арай удаж ирнэ. Үймүүлж байгаа. Манайх нээгдээд ерөөсөө цаг зогсоогүй байна өө. Ажилласан өдөр нь 10 хэд онж байна. Бас өөр мэдээлэл битгий явуулаарай. Одоо самарж байхгүй. Аа, би нэг өдөр Нямка ахыг хараад бичсэн захиагаа өгөх гэсэн чинь алга болцсон гэж чи алга болцсон биш. Эргээ харахад алга. Тийм шүү дээ. Ах нь ингээл Google явж идэв шүү дээ. Автобус ирэх юм бол шууд Google явж шүү дээ. Аймар том алхдаг байхгүй ингээд. Гурав алхахад алга болцдог байхгүй. Ер нь ингээд айгүй хурдан алхдаг. Алхаж яваад бол аймар хурдан алхдаг болохоор тэгэл алга болчихж байгаа шүү дээ. За, юу гэнэ, юу вэ, хэн бэ, харж байгаагүй юм. Юу гэдэг байгаа юм. Хаана вэ гэж наа. Хаяг нь бол ТБД андуудын хоёр давхарт Gang House маань байгаа шүү. Тэр малгай хаанаас гэнэ энэ юу шүү? Худалдаж Limited малгай шүү дээ, тий. Худалдаж аваагүй малгай. Энэ нөгөө юуны малгай, нөгөө юу лээ? А, юу лээ гэсэн чи. Дрифтийн холбооны малгай. Энэ гадуур зардаг малгай биш. Нямка ах 100 бадарчаа аяллаараа онжгоо ойн сар ачаа аждаг гэсэн инээдтэй байсан шүү. Дэмждэг шүү. гэн. За, баярлалаа. За тэгээд тиймэрхүү сонин сайхантай л байна да. За, тэгээд хүмүүс манайхыг бас ингээд бидэд ингээд ярьж байгаа нэрсээ нөгөө төрсөн өдөр гэж яриад байгаа ер нь бол. Тэнгүүд нөгөө зөвхөн төрсөн өдөр тэмдэглэдэг газрыг бас ойлгочихгүй тий. Тийм биш шүү. Зүгээр л гоё гэр бүлийг гоё хөгжилтэй зугаатай өнгөрөөдөг яг гэр бүлээрээ үйлчлүүлэх хамгийн тохиромжтой газар гэж бодож байгаа. Тий, хоёр залтай байхгүй нааш. Нэг нь төрсөн өдөр тэмдэглэдэг залтай, нөгөөх нь болохоор гоё гэр бүлээрээ суудаг. тий. Бас анги хамт олноороо. Анги хамт олноороо, найз нөхдөөр. Хосоороо. Тий, бас бүүргэрэн дуртай найзуудаараа тий, хүүхдтэйгээ, гэр бүлтэйгээ ингээл тусдаа тийм суудаг бас заал байгаа шүү. Үсгэлийн баярын захиалга авна өстэй гэн. Амраах биш үү? Манай дуучин амраах холбогд Амар жаргалан Эрдэнэ гом холбогдоорой. Нээрээ 80 60 71 71. Гэтэ хамгийн аймар юм мартаад байсан юм санууллаа шүү дээ. Юу юм? Амраах шиг. Аа, юу юм? Үсгэлийн баярын тэмдэглэлдэг. Тэгээ одоо чинь юу юугүй л одоо хүүхдүүд чинь төгслөө шүү. За, амжилт бороонуудаа юу нөө доор чинь үзээ сууж байна шүү хээ. За, энэ М март дотор л байгаа хүн байна да. За, дээрээс нь лайв хийж байна. Хай. Манай М мартынхан сайн уу? Бас манай яг нэг давхарт манай яг М мартын хажууд бас бэлэг дурсгалын дэлгүүр байдаг те. Та гурав чинь цэцэг мэцэг та гурав чинь юу хийгээд байдаг билээ нэг харж байсан. За, тий нэг юм хийд юм аа. Тий нэг юм хийгээл байдаг тэгэл. Та гурав та амжилт бүхний дээдийг хүсье. За, баярлалаа. Gang House бүх төрлийн үйл ажиллагааны захиалга авнаа гэж. Оюун Юки гэдэг хаягнаас орж иж байгаа шин. Ямар гоё коммент вэ? Энэ айгүй шилдэг коммент байна. Энэ айгүй гоё коммент байна. Манай Оюун Юки гээд манай Алгагийн эхнэр жүжигчин. Яа. Жүжигчин. Одоо манай Алгагийн дэд. Дэд нь үстэй. Дэд жүжигчин дээ тий. Бүдүүн нь хэн юм бэ гэнэ. За бүдүүн аль бүдүүн, хар бүдүүн юм уу, шар бүдүүн юм уу? Намайг гэж байгаа юм. Бүдүүн нөө бүдүүн нэг хүн байгаамаа. Төрсөн өдөр сэвлэг үргээх ёслол, өлсгөлийн баяр, хонхны баяр гээд бүх төрлийн захиалга авнаа гэж байна. Ёстой гоё. Ямар гоё бичдэг юм энэ ямар хэн бичдэг юм? Уян гик ёо шилдэг. Васа бахнараа гэнэ. Васа. Комеди бас шилдэг бичих юм бас л. Танай Бадарчийн аялал чинь гоё шүү. Дахиад үргэлжлүүлээрэй, амжилт хүсье гэнэ. Баярлалаа. За тэгээд найзууд нь ямар ч байсан гал морин жилдээ бас урагшаа чүүгээл дайрна даа. Бас бодсон санасан ажлууд их байна. Ямар ч байсан өөрсдийн гэсэн нэг юм гоё gang house-тай гоё гэр бүлийн найз нөхдийн анги хамт олонны бас цагийг зөв боловсон өнгөрөөдөг бас гоё хоолтой, гоё entertainment хөтөлбөрөөр дүүрэн гэж бид хэд ийм газар нээх юмсан гэж маш олон жил бодож байгаад яг одоо энэ гал морин жилдээ бас айгүй гоё юм хийх гээд бас бут авах гээд бас бэлдээд ороод ирсэн байна. Манай охин 2 сарын 27 төрсөн ирээрэй. Юу гэж байгаа юм бол? Бид гурав ирээрэй гэнэ. Бид гурав очих юм. Яана. Бид гурав дээр хүрээд ирээ. Гурав бид гурав ч одоо энэ чинь ажилтай шүү дээ. Хаяг нь хаана вэ гэнэ? Хаяг нь Тебедандуудын хоёр давхарт байгаа шүү. Хар юу нэ? Хар хотостой юм. Хар хоцтой юм. Юу гэж байгаа юм? Хаана тийм юм бэ? Эрдэнэ тогтох хар хувцастай юм гэж юу гэсэн үг? Хар хувцастай гэдэг юм шиг. Чамайг яагаад хэн хар хувцастай бүдүүний хэн гэдэг юм бэ гэ. Аа. Тэгээд хар хувцастай гэдэг юм шүү. Бүдүүн дэрмэ гэдэг юм аа. За төрсөн өдөр Манай гурав сүүлийн үед явхаа байж гэнэ. Хаашаа явхаа байж гэж. Хаашаа явуулах гэдэг. Ажил дээрээ л байгаа шүү. Ажил дээрээ л байгаад байгаа шүү дээ. За өмнөх төгрөг ашиг орлого нь ариун байгээ гэж нэт бүрэн. Баярлалаа. Маш гоё. Тэр ирвэл Бат шигэ гэж. Арын дуу нэг тийм цоглог баймаар байна. Аа арын дуу нэг цоглог баймаар байна. Энэ хөгжмийн тийм мэдрэмжтэй хүн бичсэн байна. Энэ хэн байлаа? Харъя. Амар жаргал Эрдэнэ гом гэж шүү дээ. Яа. Доо ч юм өөр юм аа. Нямка энэ надад сархаачаад гинүү? Нямка сархаачаад хөөрхөн залуу байх шүү гэнэ. Яа. Сархар ирнэ хөөрхөн. Сархаачаад энэ юу гэсэн үг вэ? Энэ үү? Хамар уу? Аа, Сартгар гэдэг байгаа юм байна тий. Сартаачаад хөөрхөн юм биш үү гэж байгаа юм биш тий. Gang house өмнө gang юм э э э гэж баяр хүргэе. Баярлалаа. Төрсөн өдөр байгаа юу? Зөндөө л байгаа. Яг аль өдрийн гэх вэ? Гэгээ кино, гэгээ кино. Гэгээ кино гэж юу гэж байгаа юм бол? Гэгээ кино гэж хэлээд гэж байгаа юм болоо? За. Тиймэрхүү сонин сайхантай байна. Лайв өндөрлөх үү? За тий. Ерөнхийдөө бас яг хэлчихсэн бүх юмаа хэлээд багтсан уу тий? Багтсан. Багтсан гэсэн тий. Тэгээ манайхаар үйлчлүүлж байгаа бүх хүмүүстээ бүгдэнд нь маш их баярлалаа. Үйлчлүүлж байгаа хүмүүстээ бас бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд манай хаяг хаана билээ Дэрмэ? ДБД-андуудын хоёр дахь хотгүй жаах хэлтэй. Манай хаяг хаана билээ? Д Б Д. ДБД андуудын хоёр дахь. Тэгээд одоо юу яа бас манай пэйжийг бас дагаарай. Gang House гэдэг нэг пэйж байгаа. Instagram ч гэсэн бас байгаа. Тэрийг дагаарай. Тэгээд бид нар бас тэр пэйж дээр бас жоохон идэвхтэй юм хийнэ. Тэрэн дээр бас янз бүрийн урамшуул зарлана. Тэгээд лайк дарсан, фоллоу хийсэн хүмүүс дундаа бас урамшуул зарлана. 3 сараас 4 сарын хооронд нэг аймар гоё юм нэг. Тэгин. Чам би ярьж яриаг болов. Нявкад ярьсан те. Нэг гоё гоё юм хийгээ ярьсан байгаа те. Тэр гоё одоо тэр нэг азтай хүүхдийг одоо гадагшаа аялуулсан ч гэх юм уу те. Тийм юм бодсон байгаа шүү нэрээ. Тэр биш те нэр бас гоё гоё reel хийгээ ах нараа үзэн шүү гинэ. Гинэ. Тий одоо тэгээд яг тэгээд бичлэг бичлэг бас түр жоохон зогсооцол байгаад нөгөө яг энд чи бас гэл хийх юм зөндөө л байна л да. Тийм бас дутуу юм байна. Байна. Дутуу юм аа тэгэл өдөр болгон нөхөөл Тэгэл баг багаар нөхөөл тэгэл явж ил байна. Тэгээ зөөгчөө хийж чинь, үйлчлэгчээ хийж чинь. Айл ер нь бараандаа явж чинь тий. Баг багаар л юмаа хийгээл байж шүү. Юуны хошин шог тоглож байсан уу? Ямар хошин шог тоглож байсан. Хошин шог тоглож байсан шүү. Гоё шүү, амжилт гурваа гинэ баярлаа. Гоё шүү гинэ. Харин тийм ээ баярлаа. Гоё шүү манайхаан. За тэгээд дараагийн лайваар уулзъя. Тэгээд бүх мэдээлэл өгсөн ч тий. Тэгээд маргааш нүүдээс эргээд нэг лайв хийнэ бид. Одоо юм жоохон ойрхон байна та нартай. Ойрхон байна. Одоо цагаан сар гээд бас 1 2 3 гэж жоохон. Тий бид нар чи бас сая нэг сүүлд Бадарчийн аяллаа дуусгаад шууд яг засвар масварын ажил гээл одоо энэ объектыг хайж олохоос ахуулаад бас нэлээх ажилтай байж байгаад ер нь. Бичлэг бол хийгээг удсан байна тий. За амжилт 3 Налайх том тэрэгтэй явж байгаа зураг авалтанд нь орж байж билээ. Очиж хоол иднэ. Налайх том машин тавьж чинь. Налайх. Аа нэг юу юм уу? Нөгөө утааг нь ашигладаг. Санаж гинөө. Тэр гэх. Тэр ч одоо ч мөн үү? Бараг тийм байх даа. Тий? Налайх Тийм байх. Тэгсэн тий. Тэр Налайхад нэг хоёр бороо байсан шүү. Шалаандны нөгөө зураг авч ирсэн утааг нь гаргамаар байна гэдэг. Нүүрэн дээр асгадаг. Том тэрэгтэй бол тэр л байгаа даа. Налайхад тий. Тий. Тэгээрээ бороо ирж гоё хоол идээрээ. За баярлалаа. Тэгээд манайхаа ирж үйлчлүүлээрэй. ТБД андууд хоёр давхарчуу gang house. Баярлалаа.